Хүүгээ 8 сартай ахт анхныхаа тэмцээнд орж исэн. Хөхүүл тэгээл зтэй хүүгэж ирэл. Сүгээ гожлол. Тэгэл нөгөө тайзан дээр бүр ингээл хөх амар чинэрсэн. Тэгээ нөгөө хүүгээ айлдултээсэн. Өөрөө бил тэмцээнд авах гэдэг. Тэгэл хүн тэгээ өөрөө хүсэж тэмүүлж болж л одоо чадчих юм бол хязгаар авахгүй л гэж бодож байгаа. Сайн бацгаана уу. За сони арай болондоо урьж оролцуулсан Хинтээ мэдээ редакцийн хамт олондоо бас маш их баярлалаа. Намайг сайн мэлгийн Үүлэн Солон гэдэг Хинтээ аймгийн Баямаг сумын уугуул ийм хүн байна. Одоогоор бол Хинтээ аймгийн Хадуун фитнес клубын багш тасгалжуулагчаар ажиллаж байгаа. За 2021 онд нөхөртөөгөө одоо гэр бүл болоод Хинтээ аймагт ажиллаж амьдарч байгаа. За ерөнхийдөө бит хоёрын гэр бүл болох хамгийн нэг одоо том зүйл нь энэ хоёр пауэрлифтингийн спорт, бодибилдингийн спорт, фитнес бит хоёрыг одоо учруулсан байх л гэж бодд юм да. Бит хоёр ерөнхийдөө Хинтээ аймгийн Хэрлэник дуу сургуулийн Эрдэнэлэг багшийн унган шавнар жудо бүхийн одоо үндсэн суурьтай хоёр хүн байдаг. За тэгээд тухайн үедээ бол яг нөгөө жудо барилддаг үедээ Санхүү гэдэг хүнийг таньдаггүй байсан. Одоо бид хоёр ч өөрөө нөгөө 4 насны зөрүүтэй, ангиараа бол 5 насны зөрүүтэй. Тэгээ би яг 9 дугаар ангидаа ирэхэд манай он болохоор төгсөөд оюутан болсон. Тэгээд тухайн үедээ бол яг мэддэггүй байсан. Одоо Санхүү гэдэг хүнийг. За тэгэл хотод тэмцээн оролдооноор очингод танай Хинтэйгийн Санхүү очроо Тэгэ мундаг хүмүүс ах нар чинь байдаг байсан гэл ярьдаг л байсан л да. Тэгээ тухайн үед яг нөгөө Санхүү гэдэг хүнийг мэдэхгүй учраас ямар хүн байдаг юм бол доо л гэж боддог байсан. Тэгэл миний ханил болох юм байсан бай. Манай оюутан байхдаа бас нөгөө нэг одоо юу гэдэг те хүчний спортын багшлаад явж исэн гэсэн үг байхгүй одоо жудо саам чөлөөтийн одоо дүүнартаа одоо ингээд ажиллаад багшилдаг гэсэн үг. За тэгээ би бас сонирхоод авсан шүү дээ тий. Харин яагаад энэ нэрийг ингээ өгсөн ямар учир утгатай ингээд ер нь бол анх танилцахаас өмнө энэ нэр үүсэлтэй гэсэн үг. Одоо бурхан алдуу уулыг маань ер нь бол хаадун уул гэдэг байсан юм байлээ. Тэгээд одоогоор ингээд бурхан алдуу уул гэдэг нэртэй болсон. Тэгээ ер нь бол Хинтээ аймгийнхаа уул усыг бэлэгдэж өгсөн нэр. Би яг хэдэн хонд гэдгийг бас сайн мэдэхгүй байна. Манай хүн бүр яг тэр он монтой бүгдийг нь ерөнхийдөө мэддэг. Тэгээд бурхан алдуу уулыг өмнө нь яг Падан уул гэж байгаа. Тэгээд одоо яг бурхан алдуу гэдэг нэртэй болсон. Тэгээд яг өмнөх нэрээр фитнесээ нэрлсэн. Хинтээ уул ус маань биднийг үргэлж ивэж байх болтугай л гэсэн тийм гоё учиртай нэр. Би ч гэсэн амар дуртай шүү дээ. Анх сонсоод гэл яг юу гэж юм бол даа гэж одоо. Тэгээд яг нэг учир утгыг сонсоод ямар гоё юм бэ л гэж бодчихсон. Би ч яг 3 дугаар курсийнхээ дадлагт гарч явах үедээ жирэмсэн бие давхар гэсэн үг байхгүй. Тэгээ яг нөгөө фитнес дээрээ дадлагт гарна. Тэгээ бие давхар. Тэгэл ер нь бол миний хүүхд бүр ингээл гидсэн дотор байхаас эхлээл энэ спорттой ингээл холбогдсон. Бас тийм байгаа. 6 сартаа болол ажилдаа ч ороод тэмцээнийхээ бэлтгэлд ч орж исэн. Тэгэл хөхүүл бэлтгэлээ хийгээл тэгэл нөгөө нэг одоо хөл хүн дэглэн бариад бэлтгэл хийнэ гэдэг бас амар чангахгүй. Тэгэл би яг ингээл яг анхныхаа тэмцээнд бэлтгэл хүү маань ингээл хөхүүл өглөө ингээл бүр хамаг харуулс зутгаал бүр ингээд нэг юм салгалсан байдалтай ингээд сэржсэн яг нэг тийм тохиолдол байдаг. Тэгтээ тэгэл шантраг өдий хүртэл ирсэн юм маань үр дүн гарч байгаа хэл гэж бодож байгаа. Хүүгээ 8 сартай ахт анхныхаа тэмцээнд орж исэн. Хөхүүл тэгээл зтэй хүүгэж ирэл. Сүгээ гожлол. Тэгэл нөгөө тайзан дээр бүр ингээл хөх амар чинэрсэн. Тэгээ нөгөө хүүгээ айлдултээсэн. Өөрөө бил тэмцээнд авах гэдэг. Тэгэл хүн тэгээ өөрөө хүсэж тэмүүлж болж л одоо чадчих юм бол хязгаар авахгүй л гэж бодож байгаа. Тэгээ хүмүүс өөрөө нөгөө нэг амар өөрөөсөө амар их нөгөө хүнд одоо юу гэдэг нь шалтгааг зовлон амар өгөөд идэг гэсэн үг байхгүй тий. Хүсэж чадхал юм бол тэгэл амжилт бол чиний гарт л байна.
одоо тэгэл 5 дугаар ангиас жудо бүх барилдаад оюутан бахаасаа Олс таталтын Монгол Улсын шигшээд хариалагдал явж исэн. Олс таталтын спортын мастер, жудо бүхийн дэд мастер. Тэгээд одоо Бодвилтингийн одоо ингээл эхэлж байна. Эхлэл гэж бодоод байгаа шүү дээ энэ спортоо. Тэгээд ерөнхийдөө хамгийн том тэмцээн бол бүгдэнд л амар сайн зориулж бэлддэг гэсэн үг. Том жижиг гэлтгүүл одоо ер нь бол орж байгаа бүх тэмцээнэл том гэж боддог. Тэгэл бүгд нь өөрийнхөө байж болох хамгийн том нөөцөөрөл хичээж бэлддэг. Тэгэл одоо юу гэдэг би ингээл амар ингээд төсөөлөн бодох чадвар сайтай. Би өөрийгөө ингээл одоо юу гэдэг аваргын алтан медаль авч ийн. Одоо миний ингээл нэр дуудагдчихээн. Фитнесийн маань нэр дуудагдчихээн. Хинтээ аймаг дуудагдчихээн гэдэг зүйлийг би өөрөө амар дотроо тэгэж боддог. Тэр зүйл дээр ингээл бүр амар хөглөгдөж бэлтгэлээ хийдэг л ер нь тэрнээс л амар хүч энерги авдаг юм шиг санагдаад идэг шүү дээ. Бүр яг тэрэндээ бүр ингээл огшиж богшоод алж өгнө шүү дээ баслаа. Одоо төсөөлж чадсан зүйл бол би хүрч чадна л гэсэн л одоо юу гэдэг бодолтой л хичээл зүтгэлтэй л бэлтгэлээ хийдэг. Тэгэл тэр болгондоо хүрч чадчихээн. Тийм. Би анх яг нөгөө нэг 2022 онд хотын аврах шалгаруулах тэмцээнд оролцож байсан. Хүү маань 8 сартай. За энэ тэмцээнд болохоор топ 5-т 10-т үлдээд яг ерөнхийдөө ултарч исэн гэсэн үг байхгүй. Тэгэл яг би дараа жилстэй нэрээ амар сайн бэлтгэлээ хийж байгаа л би энэ тайзыг эзэгнэндээ л гэж бодож яг нэг уйлаад бууж исэн байхгүй. Ер нь жоохон уйлгаа л та. Ер нь нэг амар хор шартай барилддаг ахтаа ч гэсэн ингээл ялагдчихвал уйлчдаг. Заавал яландаа л гээл нэг тийм байдаг гэсэн. Одоо ч гэсэн яг тэр бас нөгөө нэг бас хитэх нөгөө ер нь бол жоохон тийм сэтгэл хөдлөл яг одоо тухайн моменттай амар гаргацдаг төрлийн юм шиг байна. Тэ амар амжилтаараа бахархаж чаддаг. Тэгээд алдаагаа бас амар ухаарч чаддаг тийм төрлийн хүн л юм шиг байгаа юм гэж боддог шүү дээ. Монголын бодибилдинг фитнесийн хөгжлийн холбооны цомын аврах шалгаруулах тэмцээн 2024 оны 12 сард ерөнхийдөө зохион байгуулагдлаа. Хинтээ аймгаас 3 тамирч оролцсон. За миний бие үүлэн солонго. За шав тасгалж бол шав бас үүлэн солонго гэдэг охин байгаа. За тэгээд Алтан туяа гэдэг 3 хүний бүрэлдэхүүнтэй Хинтээ аймаг багаар оролцоод бикини open ангиллалтаа би өөрөө төрүүлээд бикини beginner буюу анхлан одоо шинэ залуу ангиллалтын тамирчид дундаа үүлэн солонго маань төрүүлээд за тэгээд эмэгтэй 4 ангиллалтын 2 алтан медалийг Хинтээ аймгийн хатан фитнес клуб эзэмшсэн амжилттайгаар маш амжилттайгаар тэмцээнэ өндөрлүүлсэн байгаа. Манай алтан туяа маань топ 10-та шатгарсан. Ерөнхийдөө тэгэл энэ тэмцээнд бодибилдингийн спортод одоо юу гэдэг 21 аймгийн 9 дүүргийн одоо Улаанбаатар хотод ажиллаж амьдардаг сор олсон бүсгүүчүүдийн л цуглаан болдог гэж боддог байхгүй тий. Ерөнхийдөө тэгэл өөрсдөө одоо юу гэдэг би энэ спортод хүч сорж чадхаар байна гэсэн хүмүүс л ерөнхийдөө бэлдэж ороод тэгэл өрсөлдөөл дундаас наваргуудаа шалгаруулж байгаа гэж боддог байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө мундаг эмэгтэйчүүд дундаас л шалгарч гарч чадчихна л гэж бодож байна да. Фитнес яг одоо ингэ тоолоход амар хэцүү шттэ. Амар олон хүмүүс байгаа. Тэгээ одоо өдөртөө л баг ингээл ээлжлэл баг ингээл 100-аас 200 хүмүүс орж байгаа байхгүй. Тэгэхээр чи ингээл 2020 оноос гэхээр чи баг давхарцсан тоогоор 2000-3000 хүмүүс хичээлж байгаа. Тэр дундаас маш олон одоо шавнар байгаа. За тэгээд яг тамирчин ерөнхийдөө бас хичээлэгчээс тамирчин болж байгаа хүмүүс бас маш олон байна. За тэгээд манай нөхөр өөрөө дэлхийн 2 удаагийн аврах пауэрлифтингийн спортын олон улсын хэмжээний мастер залуу. Одоо яг тамирчтай бэлдээд явж байна. Пауэрлифтингийн спортод шинэ түүхийг бас бүтээсэн. Өсвөр залуучуудын рекорд амжилтуудыг бас гаргасан гэсэн үг байхгүй юу? Одоо Монгол улсад пауэрлифтингийн спорт үүсэж хөгжснөөс хойш одоо яг тийм жин ингээд рекордууд гэж байдаг байхгүй юу? Одоо жишээлбэл 59 кг-д энэ жил одоо хамгийн дээд рекорд нь энэ байлаа. Одоо гэдэг 200 хэдэн килограмм ч гэх юм уу те. Тэнгүүд Хинтээ аймаг одоо Хинтээ аймгийн хатан фитнес клубын тамирчид өсвөрийн хүүхэд бүр залуучуудын рекордыг амжилт одоо рекордыг эзэмшсэн тийм бүр
том амжилтыг бас гаргасан. Багийн дүнгээрээ 3 дугаар байрт бас шалгарсан. Тийм бас амар ер нь бол богино хугацаанд аягүй их амжилтуудыг ер нь гаргаж байгаа гэж бодож байгаа байхгүй. Бодибилдингийн спорт ч бас тодорхой хэмжээнд бас ингээд цаг хугацаа бас ордог спорт. Тэгэл богино хугацаанд маш их том амжилтуудыг гаргасан. 2 жил дараа л улсын аварга боллоо, үнэлгээ аварга боллоо. Одоо 2024 оны дэлхийн аварга шалгаруулах тэмцээндээ бэлдэж байна. 12 сарын 15-нд Японыг зорих гээд бэлтгэлтэй байгаа ер нь бол. Фитнес өөр хүний юу сонголтолтой. Фитнес өөрөө ингээд одоо аль ч спорт ер нь фитнес ч гэлтгүй одоо жудоо, чөлөө, волейбол тий аль ч спорт багшаас амар нөлөөлдөг гэсэн үг байхгүй юу? Багш хэр мэрэгжлийн ур чадвартай байна, шавнар төдийлөн амар хурдан амжилтанд хүрдэг гэсэн үг. Бид нарыг одоо багш нар ингээд бэлдэж байгаа шүү дээ бас тий тодорхой хэмжээнд тэнгуут нөгөө нэг багшийн ёс зүй, сэтгэл зүй одоо маш их зүйлийг бас нөгөө багш гэдэг хүн чинь эзэмшиж чи багш гэж дуудуулах ёстой шүү. 4 жил сураад мэдэж чадаагүй юмнууд хүртэл байгаа байхгүй юу? Одоо дахиад ингээл мэдэх гээл сурах гал тэгээ юу гэдэг жил ахих тусам одоо өөрийнхөө мэдлэгийг уламд хэлмээр тийм хүнийг одоо бүх талаар нь судлаж хөгжүүлнэ л гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр би бол илүү их дахиж суралцсан, илүү их мэдлэгтэй олно, илүү их одоо амжилтыг гаргана, илүү олон шавнар одоо юу гэдэг өөрөөсөө ч илүү бүр мундаг шавнарыг төрүүлж гарна гэсэн зорилготой л ерөнхийдөө ажилладаг. Тэгэхээр надад бол одоо миний өрсөлдөгч бол би зөвхөн өөрөө. Би илүү сайн хөгжиж ийж, би илүү сайн мундаг байж ижил би өөрийгөө шавнараа илүү сайн амжилтанд гаргана л гэж боддог болохоос би бусдыг нөх өөрийгөө одоо өрсөлдөгч гэж хардаггүй. Тэр хүмүүсийн нөгөө нэг одоо хаана явах нь тэр хүний сонголт ахгүй тий. Би бол тууштай байл гэж хэлдэг. Тэр хүн заавал богино хугацаанд амжилт гаргах албагүй байхгүй ер нь бол хувь хүн болгоны хичээл зүтгэлээс бас хамаарна. Ганцхан нөгөө надаас шалтгааллахгүй ганцхан бас тэр хүн хичээгээд бас болчих зүйл биш байхгүй юу те. Би зөв чиглүүлнэ. Тэр хүн миний чиглүүлсэн зүйлүүдийг одоо яг яс сайн дагаж чадвал богино хугацаанд амжилт гаргана гэл. Амжилт одоо юу гэдэг нь үр дүн гаргана л гэсэн үг л те. Тэгэхээр тууштай байдал гэдэг бол хамгийн номер 1 гэсэн үг байхгүй юу? Одоо 1-2 сарын хугацаанд 12 ил хасна гэдэг бол за яг байж болно. Уусаа тийм хүмүүс байгаа л да. Тийм хүмүүс бол үнэхээр өөрийгөө амар маш сайн дайчилж чадсан, өөрийнхөө төлөө тэмцэж чадж байгаа хүмүүс гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр би бүх шавнартай хэлдэг байхгүй юу? Ерөнхийдөө 1, 2, 3 сар гэдэг бол богино хугацаа. 1 сарын хугацаанд чи дөнгөж л одоо юу гэдэг нь тий өөрийнхөө биеийг яаж хөдөлж байгаа, яаж байгаа одоо юу гэдэг нь тий миний биеийн дотор юу ороод хэдэн цагийн дараа шингэж байна уу. За тэгээд 2 дахь сараас одоо юу гэдэг нь тий техникүүд маш зөв одоо болж эхэлнэ. Тэгээд бас энэ дасгалыг ингэж хийвэл би энэ булчин дээрээ илүү сайн ажиллах одоо юу гэдэг нь илүү сайн ордгийн байна. Ингүүл би арай одоо ингээд миний одоо юу гэдэг би арай илүү өөрчлөгдөх боломжтой юм байна. За багш ингэж хэлсэн. За би энийг нэг ингэж хийжвэл болох юм байна. Ер нь бол ингээд хувь хүн өөрөө өөртөө ажиллах ингээ хугацаа бас амар чухал байдаг гэсэн үг байхгүй. Тэгэл 1-2 сарын дотор за би 10 ил хасна гэл тэнгүүт нөгөө өөртөө амар их дарамт үүсгэждэг. Тэгээ нөгөө хасаж чадахгүй байвал тэрэндээ амар бухимддаг тий. За тэгэл одоо ингээл за тэгэнгүүт би одоо ингээл 1-2 сарын дотор нөгөө 10 ил 20 ил тураамаар байдаг. Тэгээ би ингээл амар шахацдаг, амар хүнд дайет бариулцдаг. Тэгэнгүүт нөгөө хүн чинь фитнес гэдэг зүйл бол миний хийх ёстой зүйл биш юм байна. Би ингэж туурах ёсгүй юм байна. Турна гэдэг чинь үнэхээр хэцүү юм байна гэдээ ойлгочдаг. Дасгал хөдөлгөөн гэдэг бол одоо юу гэдэг нь тий одоо юу гэдэг төвчээртэй одоо юу гэдэг амар хүчтэй чадaltaй хүмүүсийн хийдэг зүйл юм байна гэд буруу ойлгочдаг гэсэн үг байхгүй тий. Тэнгүүд хүн болгоны төвшин өөр гэсэн үг. Одоо юу гэдэг арай хөдөлгөөнтэй юу гэдэг багаас спортоор хичээлсэн хүн байнгын ямар ч хөдөлгөөнгөө одоо ямар ч нөгөө бие нэмэрдэж ордоггүй байдаг хүмүүс гэж бас байна шүү дээ тий. Тэр болгоны хүний биеийн онцлогийг нь тааруулаад л дасгал хөдөлгөөнийг нь зааж зөвлөн хоолны дэглэмийг бариулна гэсэн үг байхгүй юу. Тэгэнгүүт Бэгүү одоо ямар ч мэдлэггүй хүмүүсийг шууд ингээл амар хүн дээр хийлгээл амар бүр ингээл эцэж одоо юу гэдэг нь те
ядраад л ингээл бэлтгэл хийлгээл тэгэнгүүт тэр хүмүүс ч ингээл шантрах одоо тэгээд фитнес гэдэг зүйлийг буруугаар ойлгож байгаа байхгүй. Одоо яг нөгөө мэдлэггүй багш нар л яг ийм зүйлүүдийг хийгээд байна гэсэн үг байхгүй юу? Амар буларчдаг. Тэгэл анх удаа фитнес орж ирж байгаа хүмүүс чинь юугаач мэдгүй тэгэл за нөгөө багш нь ингэж хийгсэн гэлгээ нөгөөдхөө зөв хийгээд байгаа анч мэддэхгүй, буруу хийгээд байгаа анч мэддэхгүй. Тэгэл маргааш нь ингээ босч чадхаа болчдаг. Тим зүйлүүд ер нь аюу их байгаад байгаа байхгүй юу? Одоо ерөнхийдөө надад бүр амар олон тим чат ирдэг гэсэн үг байхгүй юу? Би ингээд хийсэн чи ингэчлээ одоо яах вэ нэ тэр хүнийг фитнес дуртай болсон тий ингэдэг шүү тэгдэг шүү гэдэг зүгээр л ойлголтыг нь бас маш сайн зөв тавиулах хэрэгтэй гэсэн үг байхгүй. Дасгал хөдөлгөөн одоо юу гэдэг тий фит одоо ингээ хүний биеийн дээр 1-2 сарын хугацаанд өөрчлөлт гарахгүй байсан ч гэсэн ил гарахгүй байсан ч гэсэн дотор бие организм гэдэг зүйл өөрөө ингэж эрүүлжиж одоо юу гэдэг тий одоо өтгөн шингэн гардаггүй байсан бол бас тодорхой хэмжээнд гардаг болдог ч гэх юм уу. Одоо яг нүүр амар хурааштай байсан бол ингээл царай нь гой хөлсөөрөө одоо юу гэдэг бохирдол одоо зүйлүүд ингэж гараад царай нь гой ингээл гэрэлттэй гоё болдог. Сэтгэл санаа амар гой тогтурчдаг. Одоо юу гэдэг фитнест орж ирээл нөгөө нэг амар стресс одоогийн манай одоо юу гэдэг орчин гэх юм уу одоогийн байгаа байдал ингэ жоохон ер нь стрессийн юу аюу өндөр яагаад байна шүү дээ төвчин тэгэнгүүт тэр зүйлүүдийг бас ингээл мартах тийм боломжийг бас олгоод байгаа гэсэн үг байхгүй тий. Фитнес зөвхөн ингээл амар булчинтай амар гоё биетэй гоё болохын тулд явдаг зүйл бас биш байхгүй. Би нөхрөөсөө амар үлгэр дуурайл авдаг шүү дээ. Тамирчин хүнийхээ хувьд ч гэсэн багш хүнийхээ хувьд ч гэсэн тэгэл нөхөр хүнийхээ хувьд хүү хүнийхээ хувьд тий байж болох ингээл амар мундаг тийм залуу гэж боддог байхгүй. Би тэр хүнээс суралцах юм надад бас маш их байдаг. Тэгэл ер нь бол би биендээ л хөглөгдөж би биенээсээ л илүү үлгэр дуурайл авдаг гэх юм уу. Тэнгүүд би одоо нөгөө нэг жишээлбэл нэг уулзаж ч үзээгүй тийм хүнээсээ л би нөгөө тэр хүнээс үлгэр дуурайл авдаг. Тэр хүнээ нөгөө хажууд байж үзээгүй тэр хүн одоо гэдэг гэртээ ямар байдаг, фитнес дээр ямар байдаг, бусад хүмүүстэй ямар хайрцдаг гэдгийг би мэдэхгүй шүү дээ. Тийм учраас би тэр хүнээс одоо нөгөө нэг хүн нэг өөрийн гэсэн өнгө төрхтэй байгаад байна шүү дээ. Тэнгүүд хаана ямар өнгө төрх гаргадаг гэдгийг би бас мэдэхгүй учраас би бас нөгөө хүнийг бас амар шууд энэ хүнээс л үлгэр дуурайл авдаг гэдгийг бас гэж боддоггүй байхгүй. Тэгэхээр би яг нөгөө байн хамт байдаг тэр хүнээс л амар хөглөгддөг л гэж боддог шүү дээ. Амар мундаг шав бас чаддаг. Багшаа маш их амар хүндэлдэг. Тэгээ анх одоо ингээл пауэрлифтингийн спортод оруулж өгсөн тэр хүнээ бүр ингээл одоо юу гэдэг энэ хүн байгаагүй бол би энэ амжилтыг гаргаж угаасаа чадахгүй шүү дээ. Багш одоо юу гэдэг тэр хүн байгаагүй бол одоо юу гэдэг манай нөхөр одоо ингээл дэлхийн 2 удаагийн авраг тэгэл бас пад фитнесээс үсэж хөгжиж өгөөч тий. Ер нь бол маш сайн шав байж чаддаг, маш сайн багш бас байж чаддаг. Шав нартаа бас маш сайн үлгэр дуурайл үзүүлж чаддаг. За шав хүн ийм байх ёстой шүү. Ийм хүндлэлтэй байх ёстой шүү. Ингээх ёстой шүү гэдгийг маш сайн үлгэрлэж чаддаг. Тийм хүн тэгэхээр би ер нь бол нөхрөөсөө л амар маш их гоё үлгэр дуурайллыг авч бас тийм бас л ингээл хамтдаа ингээл бас илүү гоё амжилтуудыг гаргахын тулд л одоо ер нь хам байж байна да. Нөхөртөөгөө танилцахаас өмнө би одоо яг энэ спортыг сонгоцсон байсан гэсэн үг байхгүй. Би өөрөө нөгөө нэг одоо 12 дугаар ангид төгсөөд хөдөө аж ахуйн их сургуулийн бизнес менежментийн ангийг авсан. Тэгэл тэнцэнээсээ Улс таталтын улсын аврагт ороод хүрэл медаль аваад тэгсэн чинь нөгөө Улс таталтын Монгол Улсын шгшээгийн одоо 10 дээд сургуульд ерөнхийдөө хариалагддаг гэсэн үг байхгүй Монгол Улсын шгшээгийн октод. Тэгэл октодтойгоо шгшээгийн октодтойгоо ерөнхийдөө ингээл аягүй гоё харилцаатай болол тэгэл чи ингээ манай багт ингээд ор ингээл маягтай ингээл зөвхөн хамтдаа бэлтгэлээ хиймээ гэл. Тэгэл ерөнхийдөө ер нь ингээл нөгөө байнгын спортоор хичээлсэн хүмүүс чинь бас яг тэр спортоор ер нь ингээл хийдэг юм байл л дээ. Гэхдээ тэгэл би аав ээжтэй хэлсэн. Би ерөнхийдөө ингээл би ер нь спортоор явмаар байна. Би ингээд багшилмаар байна. Одоо яг би энэгээр ингээд сураад төгссөн ч би ингээд цаашдаа амар тийм энэ ажил мэргэжилдээ яг дуртай дурлаж хийж чадахгүй юм шиг байна. Би тэгээ ер нь бол ингээд багшилмаар байна гэдгийг хэлсэн л дээ. Тэгээ аавж ерөөхдөө зөвшөөрөөд тэгээд
бодитик фитнесийн багш тасгалжуулагч, би бэлтгэжүүлэх урлагийн багш тасгалжуулагч гэж явдаг байхгүй ерөөхдөө. Тэгэж спортоор их одоо анх энэ мэрэгжлийг сонгож орж исэн. Тэгээд яг бич багшаа энэ спортын багшаар сурж исэн. Манай нөхөр ч ерөнхийдөө энэ фитнесийг байгуулах гээд одоо яг ингээд хууль ажиллагаагаа явуулж эхэлж исэн. Одоо нэг ажиллагаагаа эхлүүлэхийн тулд одоо юу гэдэг те одоо би болгож исэн. Тэгэл давх танилцал ерөнхийдөө бас ингээл бодол одоо сэтгэл зүй юу гэдэг те хобби нэгдэж анх ерөнхийдөө нэрэндээ татагдсан баг. Тэгээд дэмждэг хүн хажууд авах үнэхээр гоё штэ. Бүр жаргадаг штэ. Би ингээл надад бол шантрах зүйл маш их байна штэ те. Одоо юу гэдэг фитнес дээр орж ирж байгаа хүн болгон сайхан ааштай байдаггүй байхгүй тий. Зарим нь ингээл амар ингээл одоо миний төлөө турах гээд байгаа хүмүүс ч гэсэн орж ирж штэ. За чи барыг тасгалаа за ингэдэг үгүй байхгүй тий. Та өөрийнхөө төлөө одоо юу гэдэг тий энэ зүйлүүдийг хийх гэж байгаа шүү. Тэнгүүт ингээл тэр болгоны нөгөө олон хүний характертай ажиллах тус жоохон хүнд байдаг байхгүй. Тэгээд тэнгүүт нөгөө манай нөхөр яг миний одоо ингээл сул талуудыг бас амар гоё нөхөж өгдөг. За миний хараа ингэдэг шүү, тэгдэг шүү. Амар ойлгодог. Одоо тэгэл жишээлбэл одоо ингээл би өглөө 6 цагаас 12 хүртэл ингээл ажиллана. Манай нөхөр яг 12-оос орой 10 хүртэл ажиллана. Тэгэл орой би яг нөгөө ангитай байдаг учраас 6-аас 10 хүртэл ажиллана. Тэгэл яг тэр хооронд миний хоолыг бэлдэнэ. За тэгэл нөхрийгөө орой ирэхэд нь бас ингээл хоолыг бэлдэнэ. Хөргөчөр дөрөв хүнс нөгөө ерөнхийдөө бол тэгэл манай хөргөчөр дөрөв ногоол идэг шүү дээ. Ногоо, жимс, тараг, сүү аль болох бид эрүүл зүй байх талаасаа хүүхдээ хүртэл тэгж бэлддэг гэсэн үг байхгүй юу? Миний хүүхэд яавал одоо тий эрүүл чирэг одоо байх ёстой гэдгийг бит хоёр баасан ингэж л одоо суулгадаг гэсэн үг байхгүй. Тэгэхээр нэг спортын нэг чиглэлийн хоёр хүн ингэж уулзна гэдэг зүгээр л амар хувь тавиланлах гэж боддог. Тэгээд энд чинь ганцхан бас нөгөө нэг бит хоёр бас нөлөөлдөг байхгүй юм. Одоо манай хадам ээж аваад бас байгаа шүү дээ. Аюу гоё хадам аваач. Тийм шүү дээ. Бүр нөгөө нэг бит хоёрыг бас маш сайн ойлгодог хүмүүс байдаг байхгүй тий. Намайг ингээд одоо ингээд тэмцээн уралдаанд бэлдэж хахад манай хадам ээж миний охин яах вэ ийх вэ ядарч ийн үү яаж ийн ийж ийн гээл. За одоо ингээд унтаад амарчих ингээд ээж ингэж идэх чигээл манай хадам авч одоо ингээд манай хүн бүр одоо ингээд намайг тэмцээнд бэлдэж одоо 6 эхэлсэн цагаас миний хүүхд одоо 6 сартай хагас нь эхэлж харсан гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр намайг гэлтгүй манай гэр бүлийг маш сайн дэмжиж ойлгодог. Тэгэл бүр ингээд гэр бүлэрээ энэ зүйл рүү ингээд орчихсон. Тэгэл нэгийг амар сайн ойлгож чаддаг тийм амар том гэр бүл гэж боддог шүү дээ. Манай аав ч өөрөө бас сумын зам байдаг хгүй. Тэгэл ер нь бол ингээд хоёр талаасаа хоёулаа л ингээд амар спортыг ойлгодог. Багасаа л ингээл спорт гэдээ явах заав ээж маань гэсэн тултал дэмждэг байсан болол би энэ хүртэл ингэж явж байгаа гэсэн үг байхгүй. Одоо тэгээ энэ дэлхийн аврагт орох нэг шалтгаан маань манай аав ч шүү дээ. Би энэ тэмцээнд ч одоо саяны орсон тэмцээнд ч гэсэн ер нь бол орох төлөвлөгөөгүй байсан байхгүй. Одоо ингээд ерөнхийдөө амралтын байдалтай дараа жилээс төрнө гэсэн төлөвлөгөөтэй байсан байхгүй. Тэгсэн чинь манай аав ээж болохоор чи нэгэнд ингээд зорьсон юм чинь ингээд одоо юу гэдэг нь том даваагаад авчаа. Тэгж хичээж чадсан шүү дээ. Миний охин чинь өстой мундаг шүү дээ. Гингүүт нь нөгөөдөг чи өнгөрчж байгаа байхгүй юу? Тэгэл ингээл ярих болгон за бэлтгэлдээ орсноо яасан ийсэн бэлтгэл хэрвэн гээл байнгын тэгдэг. За ядарч ийн үү гээл ер нь ядарч ийн гэж асуудаг шүү дээ манай аавч нэрээ. Яаж ийн ядарч ийна гээл тэгэнгүүт за яах вэ? Наад чинь нэг хормын одоо жоохон л цаг хугацаа штэ. Миний охин жоохон дэсчихэл юм болол тий. Жоохон өөрийнхөө төлөө хичээчих юм болол 60 гараад чаднаа гэл нэг тийм амар хурцлдаг тийм хүмүүс байдаг штэ. Тэгэл яг тэр хүмүүсийн хурцлагдлаар л одоо хүртэл яг л ингээл одоо хүртэл хичээсээр л явж гин. Охин нь тэгэл хичээсээр л байх болноо. Монголын бодит фитнесийн хөгжлөө бол IPBB 200 Монгол одоо дэлхийд 204 орн харьяалагддаг гэсэн үг байхгүй. Энэ холбооноос насан туршидтын ангиллаас эмэгтэй тамирчин медаль аваагүй. Энэ л зорч байна. Тэгэл ер нь бол тэгэл хүн болгон одоо тамирчин болгоны л
одоо хүсдэг зүйл чинь олимпиад дэлхий шүү дээ. Гэхдээ манай спорт бол олимпиад байдаггүй. Тэгээд Монголд олон улстай бол ерөнхийдөө хамгийн том холбоо гэж явдаг байхгүй юу. Тэгээд одоо нэг допингийн эсрэг харьяалагддаг. За тэгээд хэрвээ одоо ингээд допинг хэрэгэлсэн бол ингээд тэмцээнд орох хэдэн жилээр ингээд хаасдаг гэсэн үг байхгүй юу. Тэгээд ерөнхийдөө аль натуралаар тэгээд өрсөлддөг юм холбоо гэсэн үг. Тэгэл одоо ер нь бол тэгэл 12 сарын 15-наас 21 хүртэл дэлхийн аврах шалгаруулах тэмцээн Японд болно. Тэгээд энэ тэмцээнд л амжилттай сайн оролцсон. Яг энэ тэмцээнд амжилттай оролцсон ч гэсэн би бол шамтрахгүй л гэж бодож байгаа л да. Аль болох чадах бүх нэрэл одоо өөрийнхөө хүч чармаалтыг бол гаргана гэж бодож байгаа. Миний хажууд яа дэмждэг маш олон хүмүүс байгаа учраас би энэ дэр бол нэг яхаар айхгүй байгаа байхгүй. За одоо би юу гэдэг би одоо ингээл 2 жилийн дараа 3 жилийн дараа энэ спортод ороход бол ямар ч тийм юу байхгүй гэсэн үг байхгүй. Бэрхшээл авахгүй гэсэн үг. Яагаад тэгэхээр энэ спорт ерөөсөө нөгөө нэг насны онцлог хамаагүй гэсэн үг. Чи 40-тай байсан ч 50-тай байсан чи өөрийгөө яалж дийлэх юм бол чи энэ тайзан дээр гэрэлтэж чадна л гэсэн үг байхгүй. Хадам фитнесийн онцлог бол угаасаа л мэдээж багш тасгалжуулагч мэрэгжлийн олон улсын хэмжээний маструудтай багш нар байдаг. Тэгээд одоо тэгээд тодорхой хэмжээний спорттой амжилт гаргаад шавнараа бэлдээд шавнарын амжилтууд ч гэсэн бас ингээд одоо юу гэдэг нь улсад дэлхийд ингээд удахгүй дэлхийн аврагт нэрээ пауэрлифтингийн сая нэрээ нэг тамирч оролцсон шүү дээ. Энэ сая 10 сард өсвөр залуучуудын рекорд Монгол улсын рекорд оролцоод эхэлсэн юм шүү. Тий. Өсвөр залуучуудын рекордыг эзэмсэн хэрлэг дуу сургуулийн төгсөгч Инхэртэн гээд өмнө лэрийн хөрхөн хүү байгаа. Дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд сая хүчний 3 төрлөөр оролцоод ирсэн. Тэгэхээр манай тамирчид бол удахгүй дэлхийн аврагаас медаль авах хэмжээний гарч ирнэ гэсэн үг байхгүй. Тэгээд одоо би ч гэсэн одоо ингээл дэлхийн аврагт оролцоод миний шавнар ч гэсэн дараа ч одоо ингээл энэ зунаас эхлээл Азийн авраг тэгээ Азийн авраг бол тэмцээнүүдэд ерөнхийдөө зорьсон. Би бол дотроо ингээл бүх юмудаа ингээл төлөвлөчихсөн шавнараа за одоо энэ тэмцээнүүдэд оруулна гэсэн төлөвлөгөөнийхөө дагуу ерөнхийдөө явж байгаа гэсэн үг. Тэгээл амжилт гаргаж өөр дээрээ бодиттой одоо юу гэдэг нь те өөрчлөлтийг мэдмээр л байгаа бол тэгэл гадна фитнесийг зориорой л гэж хэлмээр байна. Тэгээ угаасаа манай хангалт ер нь бол үйлчлүүлэгт одоо юу гэдэг нь те хүмүүсээ татаад бас ингээд ийм одоо хүмүүс ч бас мэддэг болчиход байгаа байхгүй. Саранхуу өгүүлээ гэдэг хүмүүсийг яг ямар шүү төвчний багш нар вэ гэдгийг надаас биш те одоо миний шавнараас саранхуугийн шавнараас дүгнэгдэж байгаа гэсэн үг байхгүй. Багшны амжилт ерөнхийдөө шавнараас л байдаг л та. Тэгэхээр аль хэдийн дүгнэгдээд бусдад үнэлүүлээд эхэлж гисэн байгаа л гэж бодож байна. Тэгэхэд удахгүй бас бит хоёрын шавнар олон улсад нэрээ гаргана. Хинтээ аймгийн бас нэр бас энд гарч байгаа хгүй тий. Зөвхөн хаадууных биш Хинтээ аймаг хадуун фитнес клуб гэж явдаг учраас бүр одоо ингээд нутаг усныхаа нэрийг бүр маш өндөрт гаргахын тулд бит хоёр ингээд маш их хичээж байгаа. Олон шавнарыг олон гоё аав ээж охтуудыг гоё тайзан дээр гэрэлтээсэ гэдэг үүднээс өөрийгөө олж нээгээсээ өөрийгөө одоо юу гэдэг нь тий өөр өнцгөөс хараасаа гэдэг үүднээс бит хоёр маш их хичээж байгаа. Тэгээд улам их хичээх болно.